Баярлаа. Хууль эзлэх бол дэмжиж байгаа. Тэгээ бид бол үндсэн хуулинда хүний эрх хэрэгчлөөг баталгаатай хангах эдлүүлнэ. Хүмүүнлэг иргэний ардсан ийм нийгмийг байгуулна гэж ингэ тунхаглаад одоо үндсэндээ 30 жил болох гэж байна шүү дээ. Тэгээ харамсалтай нь бол энэ зорилт маань одоо хангам биелүүлэгдгүү гэхэд одоо эргэлзээтэй. Та бидний ярьж байгаа ер нь одоо зоригийн аллахтай албатай холбогдсон хүмүүсийг эрүүдийн шүүсэнтэй холбогдсон ажлуул асуудал бол нэг хэсэг яригдж байгаа тийг орхигдчихлоо шүү дээ. Тэгээд тийм учраас энэ шинэ засгийн газар, оюутны засгийн газрыг баяг болгох үеэр бол би хурал дээр энэ асуудлыг анх хөндөд тавьсан. Энэ хөндөд тавьсны дагуу ерөнхий сайд онцгойлон анхаарч энэ үйл явдлууд өрнж байгаа гэдгийг та бүхэн маань та мэдэж байгаа. Ер нь одоо энэ хүний эрхийг хамгаалахтай холбоотой асуудал дээр онцгой анхаарахгүй бол энэ хууль хяналтын байгууллагуудад өрнж байгаа энэ ил болж байгаа олон асуудлууд байна. Бид хүний эрхийн комиссийн ханыг одоо бүрэлдэхүүн шинчилсэн. Тэр үеэр бид бас одоо тодорхой асуудлуудаа ярьж ийсэн. Та нар тал тухай татдаг. Ялангуяа одоо нэг үеийн энэ их сургуулийн хуулийн одоо төгсөгч нар, шүүгч прокурор нэг ангийнхан, өмгөөлөгч нар нэг ангийнхан, хүний комиссийнхан, хүний эрхийн комиссийнхан нэг ангийнхан, одоо хүний эрхийг хамгаалагчийн хороо байгуулна гэж ярьж байна. Энэ талаараа нэг жаахан тодруулж өгөөч. Тэгээд жишээлх юм бол энэ хүний эрхийн хорооны гишүүд маань одоо бас нэг талдаа гарцсан. Ийм байх юм бол ер нь одоо хүний эрхийг хамгаалах тухай асуудал бол үнэхээр хүнд ийм байдал руу орно шүү. Би бол одоо энэ хүний эрхийг хамгаалах, баталгаатай хамгаалах эрх эдлүүлэхтэй холбоотой би нэг минут авъя. За энэ талд бол би олон жил одоо байр сууриа илэрхийлсэн. Одоо ч одоо тууштай байр сууриа илэрхийлж байгаа. Энэ орон нутгад одоо эрүүл аюулгүй орчинд хүн амьдрах ёстой. Энэ баталгааг нь хэн одоо хамгийн их зорчиж яах вэ гэхээр зэрэг хууль усаар одоо алт буулуурхан үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд зорчиж байгаа. Цаашлах юм бол одоо та бид бүгдээрээ мэдж байгаа. Энэ төрийн хамгийн дээд өндөр албан тушаал, ерөнхий сайд одын алба хашиж байгаа улсууд энэ төрийн нийтийн өмч хөрөнгийг завшаа зөвшөөлөөд зарим нь ял эдлээд, зарим нь одоо гадаадад зүхтэж гараад, зарим нь одоо ажил асуудалтай холбогдоо ингээй явж байна шүү дээ. Тэгэхээр эн чинь одоо нийт иргэдийн эрх ашигыг ноцтой хөрөөж байгаа асуудал мөн үгүй юм шүү дээ. Эн дээр одоо ямар за мөх цэцэг шүү. Ажлын хэсэг зэрн жомцын мөнгө цэцэг гэж. Тэр Бат Эрдэнэ гишүүний энэ хөндөнд тавьсан шийдэгдэггүй за томоохон хэрэгүүд за тухайлбал энэ цалигаат зориг агсны асуудал за дарааний нэргэн чимээ мөрдөн эрүүдэн шүүсэн зэрэг асуудал маань үндсэндээ одоо Монгол улсад эрүүдэн шүүх юм ноцтой гэмтэрхийн зөрчил ноцтой хүний эрхийн зөрчил байгаад байгаа юм бод баталгаа харамсалтай нь энэ хэрэг шийдэгдэхгүй удаад байгаа энэ шалтгаан за мөн одоо энэ хэргийн талаар одоо дуурсан зарим хүмүүс гэдэг юм уу за тухайн одоо охирчгийн өмгөөлөгч нар зэрэг ийм хүмүүст бол хүний эрхийн болон одоо бусад аюулгүй байдлын үед бол аюул зал байгаад байгаа. Тийм учраас энэ хууль маань энэ зөрчигдсэн эрх хүний эрхийн төлөө зүтгэж явж байгаа хүмүүсийнхээ аюулгүй байдлыг хангах эрхцөөн баталгаа бий болох эртлийг нь одоо үнэлэх за тэгээ дээрэс нь одоо төр өөрийн хамгаалалтанд авах ийм одоо зохицуулт учраас бол цаашид энэ хүний эрхийн зөрчлийн эсрэг тэмцэгчд маань хүний эрхийг хамгаалагчд маань зоригтой дуугарч төрийн хамгаалалтанд за мөн одоо тодорхой одоо дэмжлэг рүү явуулах болно. Тийм учраас энэ хууль бол өнгөрсөн одоо жилүүдийн хүний эрхийн зөрчлийг багасгах за цаашид одоо хүний эрхийн ноцтой зөрчил гарахгүй байхын эсрэг ийм олон улсын том одоо механизм болсон ийм шинэ хууль байгаа. За тэгээ хорооны одоо бүрэлдэхүүн буюу тухайн одоо хүний эрх хамгаалагчийн өмгөөлөн дэмжихийн хорооны бүрэлдэхүүн иргэний нийгмийн байгууллагууд за хуульчдын албаа өмгөөлөгчдийн албаа зэрэг гол одоо төлөөллөлүүдээс бүрдсэн нээлттэй сонгон шалгуулалтаар орж ирнэ. А түүн дээр бол одоо Бат Эрдэнэ гишүүний хэлсэн тэр ангийн болон одоо хамаатан садан танил талын хэлхээ холбоог бол байлгахгүй байх энэ талар за мөн одоо нээлттэй байх зарчмаар бүрдүүлнэ гэдэг бол хуулийн одоо төсөлтөө суулгаж өгсөн байгаа. За ер нь одоо цаашид хараат бус механизм хүний эрхийн хараат бус одоо комисс хүний эрхийн үндсийн тогтолцоо бол ингээ хараат бус хууль захирагдаж явах ёстой. А тэр одоо тогтолцоонд энэ хууль маань дэмжлэг үзүүлнэ гэдэгт бол итгэж байгаа ажлын хэсгийн албачууд.
мөнхөөгөө юм ч юм гэшүү. Асуулт сууна.